За энэ ивентиг ер нь яагаад хийж байгаа вэ? 21 оны зуучлалын салбарыг ер нь юу гэж харж байна вэ? Зөв. За 2021 он маань өөрөө бас ялцчихгүй их сонирхолтой жил эхэлж байна. Манай улсын хувьд бол коронавирус гэдэг хөл хорой маш ихтэйгээр эхэлж байна. За тэгсэн ч гэсэн одоо яг энэ үл хөдлөл хөрөнгө зуучлалын салбар маань өөрөө их онцлог жил байна. 20 онд энэ салбар өөрөө цоцолшүүлтэ болсон. За тэгээ 21 он бол хамгийн анхны одоо ингэж цоцолшүүлт эхэлж байгаа жил маань. За тэгээд Монгол улсын одоо эдийн засгийн холбоотойгоор тийм Монгол банкны бодлогын хөв буурсантайгаар холбоотойгоор за банк сахуугийн одоо хадгаламжийн зээл буурж гин. За банк усуудын хөв бас буурж гин тийм. Тэгэхээр яаж гэнэ үү гэхээр энэ хадгалагддаг мөнгөд хөрөнгөд буцаагаад илүү бийт хөрөнгөлөө их орч эхэлж байна. За энэ маань юу ярьж гэнэ үү гэхээр одоо хүмүүс илүү их худалдаа авалт хийж эхэлж байна л тоо. Орос улс худалдаа авалт. За энэ маань тодорхой хэмжээгээр хэрэгцээ ус байгаа. Хүмүүсүүд хэрэгцээнд дээр үсэлж авч байна. За бас тодорхой хэмжээгээр хөрөнгө оруулалт маягаар худалдаа авалт 21 онд бол нэлээ өндөр байхаар харагдаж байна. За төтөрүүн ярсанчлан тусгай зөвшөөрөлт болсонтой холбоотойгоор энэ салбар дээр өнөөдөр 160 гаруй компани тусгаар авсан байна. За энэ маань өөрөө 1500 ойролцоо 1500 агентууд ажиллаж байна. 21 оны сүүл 20 оны сүүлэр тэ. За тэгэхээр 1500 агент ажиллаж чад яг энэ нийт Улаанбаатар зарагдж байгаа орон сууцын дөнгөж 30-аас 35% дээр нь л одоо энэ үйл хөдлөл хөрөнгө зуучлалын салбарын нь ажиллаж чадчих, хурц чадчих гэсэн үг. Тэгэхээр юу гэж харж байна вэ гэхээр 21 онд бол яалтчгүй одоо бид хэдийн хувьд бол эрэлттэй жил байна тийм. Салбар маань өөрө тэлэх шаардлагатай байна. За тэгээд одоо эдийн засгийн эдийн засгийн холбоотойгоор бас ингээд шаардлага бас их үүсэж эхэлж байна. Тэгэхээр одоо яг энэ салбар дээр маань шинээр залуучууд тийм агентаар үйл хөдлөл хөрөнгийн брокер болох хүмүүс одоо яалтчгүй хэрэгтэй байна. Хамгийн их үйл хөдлөл хөрөнгийн тусгаарчлал компани байгуулсан болсон байна шүү. Өөрөө эсэлдэггүй болно, эсэлдэггүй бүс шиг болж байгаа гэсэн.